эрхцөөчдөд их талархаж явдгаа. Мөх тэмцдэггүй ард түмэн мөхтгөө гэж үг байдаг. Энэ нь болохоор наран туул дээр тэрэг төрж байгаа тэр залууг бол яриагүй. Монголын ард түмний эрх ашгийг хамгаалах үүрэгтэй хуульч эрхцөөчт нь ард түмнийхөө төлөө тэмцдэггүй амиа ботсон арчаагүй бол тэр ард түм мөхтгөө гэсэн санаа. Үндсэн хуулийн 16-гийн 14, 19-ийн 6, 55-ийн 2-т хуульчид эрхцөөчд зөвхөн хар амиа бодож, албан тушаал хөөцөлдөж, баячихын төлөө явдаг мэрэгжил бишээ. Нийтийн эрх ашигын төлөө хариуцлага үүрдэг мэрэгжил шүү гэдгийг үндсэн хуульд нь заасан. 16 жил энэ уул уурхаан баялаг, оюутлогоо, таван толгой төсвийн энэ олон хулгай явагдаж байхад хуульчдын холбоо хаана байсан бэ? Тэднүүсийг би ичтэлэн тэмцэж, тэд надаас ичдэг бах. Азар тэд амиа ботсон арчаагүй учраас надад тэмцэх боломжийг өгсөн. Тэгэхээр өнөөдөр би эрхцөөчд хуульчдыг ярьсангүй. Хуульчдын энэ төлөөллийн байгууллага бол мафи шиг болцсон байна. Гэвч тэр бүм тэр бүмийн хадгаламжтай. Үйл ажиллагааных нь мөнгөч биш, хадгаламжтай. Тэгэхээр энэ байгууллагыг гишүүдээс нь, хуульчдаас нь, эрхцөөчдээс нь хараат болгоё гэж энэ хууль орж ирж байгаа. Хууль зүйн яамнаас улс төрчдөөс хараат биш. Гишүүдээс нь хараат бол олон нийтийн яг өөрсдийнх нь эрх ашигын төлөө үйлчлдэг гишүүд нь эзэн байгуулаг болгоё гэж энэ орж ирэхэд ерөнхийлөгчөөс нь хараат болгоцсон байна. Тэгээ миний асуулт бол хуульчдын холбоо энэ нийтийн эрх ашигын төлөө ялангуяа төсвийн оюутлогоо, таван толгой эрдэнтийн энэ том том хулгайнууд дээр энэ төрийн өмчийн компаниудын дамансан том хулгайнууд дээр хизээ тэмцлээ байгуулах вэ? Энэ хууль батлагдхлаар үр дүн гарч ард түмнээ өмгөөлөх. За хуулинд нэм залт байна гэж байна. Бар сүрэнгийн баасанд орж ажлын хэсэг. За Амбаатар гишүүний асуултанд хариулъя. Бас мэдээж энэ хуулийн зүйлийг бас анхаарч сайжруулах чиглэлд бас олон юм санал хэлсэн байдалтай байна. За эргээд яг зарим нэг учир дутагдалтай алдаатай хийдэлтэй зүйлүүд бас ойлгож байгаа. За тэгээд ерөнхийдөө энэ хуульчдын хараат ус байдлыг бол энэ хууль бас тодорхой юм зохицуулж байгаа. Эргээд наривчсан зохицуулалттай холбоотой асуудлууд нь бас тэр мэрэгжлийн үйл ажиллагаа явуулдаг тус тусын хуулиараа илүү их тодруулж өгч байгаа юм. Тухайлбал хууль гэдгээд орж байгаа шүүгчдрийн асуудлыг сая үсэг хурлаас баталчихсан хэрэгжилт нь одоо явж байгаа. Монгол улсын шүүхийн тухай хуулиар зохицуулж байгаа жишээтэй. За натратын асуудал бол натратын тухай хуулиар, өмгөөлөгч нарын хувьд бол өмгөөлөгч нарын хувьд, өмгөөлийн тухай хуулиар ч гэх мэт илүү их тэр хараат ус бий даасан байх. За эргээд энэ чанартай хууль зүйн зөвлөгөө өгөх бүртэмжтэй одоо хууль зүйн зөвлөгөө өгөх. За эргээд энэ нийтийн эрх ашигын төлөө бас дуурах гэдэг юм уу. Ийм олон зүйлүүдийг бас тус тусын хуулиар илүү их наривчлан багцуулсан байдаг гэх юм. Амбаатар гишүүний юм надад бол сайхан Улаанбаатар гишүүн. Хууль санаачлагч нарт хандаж асуухад энэ хуульчдын холбоо нь хуульчдын мэрэгжлийн эрх чөлөөг хангах гэж л энэ хууль гарч ирж байгаа шүү дээ. Хуульчдын эрхцөөчдийн мэрэгжлийн эрх чөлөө. Тэд өсөж дэвчхийн тулд одоо ямар нэгэн байдлаар дэвчхийн тулд хэн нэгнээс хараат улс төрчөөс хараат биш байхын тулд энэ хууль байгаа. Тэгэхээр хууль зүйн яамнаас энэ шалгалтын хураамж, сургалтын төлбөр, хууч бүртгэл хураамж, мэрэгжлийн үйл ажиллагааны зөвшөөрөл, магадлан гэдэг энэ олон зүйлүүдэд гороохгүйгээр энэ байгууллагад нь өгмөр байна. А зөвхөн дарагд нь эрх мэдлийг төвлөрүүлж болохгүй. Гишүүдт нь. Гишүүдийн. Тэгэхээр тэр түрүүний гишүүд ярьсан тэр 2 жилээр ротац хийдэг. Мөн одоо тэр төлөөллийн байгууллагын яг гишүүд нь өөрсдөд нь тусгаар тогтнолын өгдөг тэр хууль эрх зүйн бидний энэ гишүүдийн яриад байгаа залтууд яаж орох вэ? Энэ одоо дараагийн ээлжинд өөрчлөгдөж орж ирэх үү? За ажлын хэсэг асуултанд хариулъя. За Гамбаатар гишүүний асуултанд хариулъя. Баасан дорч үзүүлэлтүүд юм. За хуульчдын холбооны хараат бустай хараат бус байх зарчимтай холбоотой чухал асуулт гэж хэлж байна. За мөн хууль зүйн дотоод хэргийн яамны оролцооны талаар асуусан. Хууль зүйн дотоод хэргийн яамнаас бол хуульчдын холбоотой харилцах асуудлыг яг бүр хуулиар тусгаарлан зохицуулж өгсөн байна. Яг ямар хүрээ хязгаарт оролцох юм бэ гэдэг. Энэ хуулийн 39-р зүйл дээр зохицуулж өгсөн байна. Жишээ нь
Хуульчдын холбооны үйл ажиллагааны тайлан гэж илбэр их хурлын хурлааны талаарх тайлан тухай бүр хуульчдын асуудал үүсгэсэн төрийн захааны төв байгуулалт үүлнэ. За мөн хуульчдын шалгалт зохион байгуулалт талаарх мэдээллийг мөн яамд ирүүлнэ гэсэн ийм тодорхой гэдэг мэдээлэл автаа болохоор энэ чиг үүргүүдийг бол харьцагт нь оруулсан байгаа. Босод тэр санхүүгийн тэр өөрөө үүдэлтэх гэсэн нэг дотоод үйл ажиллагаа бол хуульчдын холбоо бол үнэнгээс олдсон бол эртүүн зохицуулт байхгүй байгаа. А мөн энэ дээр нэмж хэлэхэд бол шалгалтын комисс нь хуульчдын бол яам зүгээр нэг төлөөлөл байхаа орж иж байгаа чинь мэдлүүлээс шалтгаалтаа. За таны хийсэн хараат бас байх зарчимтай холбоотой энэ хуульч нарт маань прокурор, өмгөөлөгч, шүүгч, натрал босод хуульч гэсэн тав. За зөвхөн нямагийн хуульч шүү. Асуултсан.